Орон төрх хэмсэгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ удаад би засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газрын дарга баасан дорджийг уриад байна. Тэгэхээр мэрэгчлийн ялтын ерөнхий газар гэж байсныг татан буулгаад одоо танай хяналт хэрэгжүүлэх газар гэж байгуулсан нь бас энэ хоёр хоорондоо ер нь одоо чиг үүргийн хувьд ер нь ойролцоо юу? Миний ойлгосноор бол одоо мэрэгчлийн ялтын ерөнхий газрыг ер нь салбар салбар яам яамдт нь ингээд хуваарлаад тараацсан гэж ойлгоод байгаа. Тэгэхээр тэр яамдад очисон бүтцийг танаа хяналт хэрэгжүүлэх газар босоо удирдлахаар хангана гэж ойлгоод байгаа шүү дээ. Зөв буруу. За мэрэгжлийн ялтын ерхий газар бол хуучнаар яг ерхий газар гэж байсан. Мэрэгжлийн ялтын ерхий газар 20 жилийн түүхтэй. Одоогоос 20 жилийн өмнө билүү 2003 онд анхыг байгуулагдчихсан. 2003 онд тухайд байгуулагдаад яг нэг салбар салбартаа тийм салбарын хяналт хэлбэрээр байсан. Тэгээ өнгөрсөн 20 жилийн хугацаанд бол мэрэгжлийн ялтын ерхий газар иргэд болоо ажхаа нэгжүүдэд болцшгүй өстөөс үрдэн сэргийлж хамгаалж сайн ажилласан маш олон зүйлүүд байдаг. Харамсалтай нь 20 жилийн хугацааны үед нөгөө анх бий зүв бий болсон тогтолцоо маань цаг хугацааны хаясаар одоо тогтолцоо нь алдагдчих эхэлсэн. Өөрөөр хэлбэл та бол мэдчихэж байгаа 15 онд санхүүгийн хяналт буюу анх мэрэгжлийн хяналт ерхий газар 2003 онд байгуулагдахад 30 одоо төрлийн хяналтыг яг хариуцдаг байсан. Тэгээ 15 оноос санхүүгийн хяналтаа сангийн ам руу. За 17 онд мал эмнэлгийн ерхий газар буюу одоо малын чиглийн хяналтуудаа хүнсүүдэд ачхуй юм руу. За 19 онд эмнэлгийн хэрэгслийн хяналтаа хуучин мэрэгжлийн хяналт байсан эрүүл мэндийн юм руу хуулиар. За 2000 одоо мэрэгжлийн хяналтын ерхий газар татагдхаас татан бүгдхээс өмнө 2021 оны 12 сард хурлаас нөгөө 20 цэрийн хяналт буюу тэр хяналтаа гал ерхий газар руу. За өөрөөр хэлбэл ингээд нөгөө нэгдмэл нэг тогтолцоотой байх хяналтууд ялангуяа 20 цэрийн хяналт тэгээ эмнэлгийн хэрэгслийн хяналт. Энэ хоёр бол маш чухал мэрэгжлийн хяналт одоо нэгэн тогтолцоонд байх ёстой хяналтууд байхгүй юу? Тэгэхээр нөгөө хяналтууд маань өөрөө ингээд тогтолцоо маань өөрөө 20 жилийн өмнөх тогтолцоороо задарч эхэлсэн. Тэгэхээр би энэ задарх гэдэг дээр жоохон ойлгохгүй байна. Өөрөөр хэлэх юм бол одоо тухайн салбарын яам нь өөрсдөг нь хянах одоо тэр мэрэгжлийн хяналт гэдэг чинь уулын тэр салбарыг одоо хөндлөнгөөс нь хянах ёстой хяналт гэж ойлгоод байгаа. Гэтэл одоо ингээд тэр яамныхаа харьяанд очиод тэр яамныхаа төсвөөс ингээд санхүүжид эхлэхээр тэр газрыгаа хянаж чадах уу гэдэг чинь бас эргэлзээтэй харагдаад байгаа юм. А яг зөв. Мэргэжлийн хяналтын ерхий газар бол нөгөө яамдуудыг хянах гэсээ илүү бизнес эрхэлж байгаа. Иргэн аж ахуй нэгжүүдэд одоо хяналт тавина. Хяналт тавина гэдэг нь нөгөө болцшгүй өртөөс өртөн сэргийлээ. Таны ийм юм чинь болж ийм юм чинь болохгүй нэгдэг. Яамтыг биш. Нөгөө иргэн аж ахуй нэгжүүдийг хянаж байгаа байхгүй юу? А хүмүүс яг сайн ингээд мэргэжлийн хяналтын ерхий газрыг би бол татан буугдах гэхээсээ илүү нөгөө салбар салбарын яамдуудтай салбаруудтай яг хяналтын чиглэлээр очиж байгаа. Хүмүүс таны яг сая илгээ нэг хөндлөнгийн хяналт алдагдах нэ гэж маш хүмжлэл явсан. Тэгэхээр хөндлөнгийн хяналт гэдэг нь өөрөө юу вэ гэхээр бизнес эрхэлж байгаа иргэн аж ахуй нэгжийг хөндлөнгөөс хянахыг одоо төрийн зүгээс тэр нь мэрэгжлийн хяналтын ерхий газар байхаараа сайн хяналт тавина. Хүмүүсүүдэд аж ахуй яамд очихороо төр муу хянах гэж байхгүй шүү дээ. А мэдээж энэгээр яг юу сайжрах вэ гэхээр яам бодлого гаргаж байгаа. Салбар буюу салбар дээр бодлого гаргаж байна. Хэрэгжилтэд хариуцж байна. Хяналт хяналтээр маш олон одоо хэрэгжилттэй холбоотой бодлогыг сайжруулахтай холбоотой асуудлууд гарч ирдэг. Тэгэхээр энэ бодлого, хэрэгжилт, хяналт гурав яг салбартаа нэгд орчгоор ирэх холбоотой ахаа сайжирч байгаа байхгүй юу? Гэхдээ эргэх холбоо сайжирч байгаа боловч нөгөө талаараа одоо тэр яамны хавсрах байдлаар тэр хяналтын газар чинь дэрэгдэн очичхоор нөгөө сайд руугаа ингээд шаардлага тавьж одоо зарчмын шаардлага тавиад асуудал байх юм бол тэрийг нь засуулах талаас нь ингээд хөндлөнгөөс нөлөөлөх тийм боломж нь байхгүй болчих юм шүү. А яг зөв. Энийг бид нэг нөгөө ингэж ойлгох хэрэгтэй байхгүй юу? Хөндлөнгөөс нөлөөлөх зүйл байхгүй ба штэ гэдэг чинь тэр байхгүй болох юм тэр тусдаа асуудал. Хэрвээ үнэхээр сайдынхаа тэр сайд нар бол улс төрчнөр байгаа шүү дээ тийм. Тэр сайд буюу улс төрчийн иргэшээл давтаад тэр хяналт тавих хөстөө үнэхээр хяналтуудаа алдагдах юм бол энэ өөрөө ашиг сонирхлын үйл төр. Авилгуурлаар тусдаа явах асуудал. Тэгээд асуудал гарах юм бол төрийн албаны хуулиар явна, ашиг сонирхлын хуулиар явна. Хэрвээ ашиг сонирхлын асуудал гарах юм бол эрүүгийн хууль, эрүүгийн процессын хуулиар явна. А өөр бусад юмнууд нь төрийн албаны хууль зөрчлийн хуулиар гэдэг юм уу. А яг хяналт алдагдана гэдэг маань өөрөө төрийн байгууллага төр иргэн аж ахуй нэгжүүдэл одоо хөндлөнгөөс тэр хүнсний чиглэлийн, эрүүл мэндийн чиглэлийн төрийн хяналт сайн байх хэрэгтэй байхгүй юу? Тэгээ одоо ингээд буцаагаад ингээд задлчихар чинь нэгдсэн тийм хяналтыг юу н хаана хэн удирдах юм бэ гэдэг нь тодорхойгүй харагдаж байна. Танай одоо шинээр байгуулагдж байгаа хяналт хэрэгжүүлэх газар чинь юу н яг ямар чиг үүрийн хяналтыг одоо хийх юм? За яг зүйтэй. Би тэгэхээр салбарын хяналт буюу хуучнаар мэрэгжлийн хяналт. Энэ бол нөгөө яг инспекшн буюу гадагшаа чиглэсэн хяналт. Иргэн аж ахуй нэгжүүдтэй одоо бизнесийн үйл ажиллагаанд нь
одоо хүн төрийн зүгээс хяналт тавьдаг, хамтарч ажилладаг чиг үүрэгтэй юм гадагшаач гэсэн. За манай засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар буюу одоо энэ оны 1 сарын 1-ээс эхлээд байгуулагдсан байгууллага бол одоо контрол буюу дотогшоогоч гэсэн. Өөрөөр хэлбэл 16 яам. 42 агентлаг, бүх шатны засаг дарга, төрийн болон орон нутгийн өмчит 200 гаруй компаниуд энэ байгууллагуудын байгуулгын үйл ажиллагаанд нь чиг үүрэгт нь а мөн ёс зүйн болон янз бүрийн асуудал хүн цуртал гаргаж байгаа албан хаагчид нарт нь хяналт тавьдаг. Одоо ингээд засгийн газрын одоо дотоод бүтцийг одоо хөндлөнгөөс биш одоо дотор нь хянах, өөрөөр хэлбэл одоо компани бизнесийн байгууллагууд бол нэг дотоод аудит гэж нэг бүтц байдаг шиг танай одоо хяналт хэрэгжүүлэх газар чинь ер нь засгийн газар дотроо нэг тийм дотоод аудит байдлаар ажиллах гэдэг нь. Тийм, яг ер нь тэгж хэлж болсон до дотоод хяналт хийлээ. Дотоод хяналт хийлээ. Бид нэр яг төлөвлөж чадчих дээ засаг дотор. Төлөвлөөд хэрэгжүүлсэн юм хэрэгжүүлж чадчих дээ, тэрийг нь үнэлдэг, дүгндэг. Мөн тандалт судалгаа хийдэг. За мөн хяналт шалгалт хийдэг. За хууль тогтоомж дээр нь ямар асуудлууд байна, ерөнхий сайд болон засгийн газрын гишүүдтэй саналыг оруулдаг. За мөн энэ салбар салбарын 16 салбар дээр хаана ямар асуудал байна, тандалт судалгаа хийдэг. За эрсдлийн шинжилгээ, одоо үр дүнгийн шинжилгээ, агуулгын шинжилгээ гэх мэт судлаач нар ажиллана. Танд судалгаа хийх чиг үүрэг байгаа юм. За мөн мэдээж хяналт шалгалтын нэг чиг үүрэг байна. Энэ бол яг нөгөө эрхэн зөрчигдсэн төрийн албан хаагчид Монгол улсын ерөнхий сайдд болон засгийн газарт маш их гомдол ирдэг. Тэр гомдлууд дээр бид нэр ажиллаад энэ гомдол үнэхээр яг иргэний маань эрх зөрчигдөж гин үгүй юу гэдэгтэр хяналт шалгалт явуулаад үнэхээр тэр иргэний эрх зөрчигдсэн байвал тухайн нөгөө байгууллага дээр нь яг энэ иргэний эрх яг юун дээрээс болоод зөрчигдөв гэдэг нь засгийн газрын төрийн албан тушаалтан одоо миний ингээд эрх ашгийг одоо хуулийн дагуу ингээд чиг үүрхээ хүрээнд хэрэгжүүлж чадсангүй энэ дээр та туслаач гэд танд одоо хамтгуул та тэр одоо тухайн албан хаагчтай хариуцлага ярих уу чухам одоо ямар шалтгаанаар ингээд одоо шийдэж өгсөнгүй вэ гэд та асуудал ярих нь шүү дээ. Яг зөв одоо би чи нэг жишээлээд одоо чинь бүртгэл ч юм уу тий. Бүртгэлд нэг хүн гадаад паспортынхаа хүсэлтийг өгөөд гадаад паспортыг хуулиараа журмаараа 5 хоног ажлын 5 хоног дотор гаргаж өгсө тоо. Таны паспортыг. Таны паспортыг 10 хоногт гаргаж өгдөг ээ. Ингийн бол та гомдлоо мэдээж дээж чатны байгууллага улсын бүртгэлийн ерхий газар гаргаж болно. За нэг бол эдгээр өрн жалахгүй энэ засгийн газрыг хяналт хэрэгжүүлэх газар гарах юм бол манайх тэр тухайн төрийн албагч буюу байгууллагын удирдлагуудаа танах энэ иргэний паспортыг журмаараа ажлын 5 хоног дотор гаргах хэрэгтэй. Яагаад 10 хоног болсон бэ? Ямар шалтгаан өгсөн юм бэ? Тэр төрийн албагчтай хариуцлага байгуулагдсан ярьдаг. Гэхдээ бид нэр хариуцлага нэг төрийн албагч хариуцлага тооцоосоо илүү яагаад энэ төрийн албагч маань алдаа гаргаад байна? Энэ дээр нөгөө төр иргэндээ үйлчлэх үзүүлэх процессд нь ямар алдаа байна? Эсвэл байгуулгын соёлд нь байна уу? Эсвэл дүрм журманд нь асуудал байна уу? Магадгүй хуульд асуудал байж болно. Одоо ялан хууль журам хоёрыг хөрсөлдөг. Хууль баталчаад тахад хуулиас давсан журмаар иргэдийг хөндрүүлээд байдаг. Тэгээд тэр одоо дүрм журмыг нь сайжруулдаг. Байгуулгын үйл ажиллагааг сайжруулдаг. А магадгүй зарим тохиолдолд байдаг. Байгуулгын даргын арга хурлаас сайжруулж байна. Энэ олон байгууллагууд. Сайдын одоо гаргасан тушаалаас ч болсон байж болно. Яг тийм хуулиас давсан тушаал шийдвэр гаргаждаг. Тэрнээс болоод иргэн аж ахуйн нэгжүүд хохироод байдаг. Ийм зүйлүүд дээр манайх чинь тэр дүрмэнд нь, журмэнд нь асуудлыг гаргадаг. Жишээлбэл одоо та сайдын тушаалд хэрвээ алдаа байх юм бол тэр одоо тушаалыг одоо хүчингү болгоулах ч гэдэм өөрчлөлөх хэрэг танд байна уу? Саналыг засгийн газарт оруулах хэрэг байхаа. Ерхий сайдд болон засгийн газрын хэрэглэх газар оруулах. Жишээ нь манай засгийн газарт хяналтын тухай хууль гэж яддаг. Энэ хуулиар яг тэр дүрм, журам процессээр асуудлыг шууд сайдараа уламжлаад ерхий сайд танилцуулаад засгийн газарт оруулах эрх нь бол байгаа. Жишээ нь би саяны таны асуусан толботой нэг сонирхолтой жишээ хэлээ л дээ. Манай байгууллага. Одоо ялангуяа нөгөө дуудлагын жолооч гэдэг зүйл манад дэлгэрч эхэлж байгаа шүү дээ. Одоо яг ингэ хөгжиж эхэлж байгаа үе шүү дээ. Нэг иргэн яг найз нөхдөдтэйгээ орой бааранд суужгаад дуудлагын жолооч дуудсан баг. За. Нөгөө дуудлагын жолоочийг цагдаа цогсоогоод тэр нөгөө дуудлагын жолооч нь өөрөө бас согтууруулахдаа хэрэгэлсэн. Маш олон одоо ийм компани байдаг учраас. Тэгээ нөгөө дуудлагын жолооч дуудсан хүнийг цагдаа дээр цуг байцаагаад машинын журамлаад. Ийм нөгөө тэр хүн бол иргэнийхээ өөрөө үүргийг хүлээгээд дуудлагын жолооч дуудаад байна шүү дээ. Би үйлчлэгээ авчиад шүү. Үйлчлэгээ аваад байна шүү дээ. Би согтуу машин морж болохгүй. Нөгөө үйлчлэгээ авах хүмүүс маань адилхан ингээд адилхан яаж тэр компанид асуудал ярихгүй дуудсан хүн дээр асуудал ярьсан байгаа байхгүй. Тийм бэ. Тэгээд манад гомдол гаргаж байгаа. За. Тэгээ яг тэр гомдлын дагуу манайх нөгөө замын хөдөлгөөний дүрмээ судалж үзээд дүрмээ судалж үзсэн чи яг дуудлагын жолоочтой холбоотой зохицуулт байхгүй байгаа. Зөвхөн тэр машиныг хэн унжаасан бэ гэдэг. Тий, тэн дээр бол нөгөө машины өмчлөгчтэй холбоотой аль аль нь асууд ярилаад цагдаа тэр нөгөө иргэн чин дуудлагын жолооч дуудсан биш хүндрэл учруулж байгаа байхгүй. Яг энэ дээр л манайх хууль зүйн дотоод иргэний сайдд цагдаагийн эрхийн газартаа яг замын хөдөлгөөний дүрмээр ийм юм асуудал байна. Тэгэхээр дуудлагын жолооч хэрвээ дуудлагын жолооч яг ийм асуудал гарах юм бол энийг бол компани
шууд бүх харилцаг нөлөөж явах хэвээр. Тэр өргөө хөмсөрсөн иргэнд ямар нэгэн өндөр тоцорч болохгүй гэдэг зүйлийг саналыг явуулаад одоо тэр нөгөө дүрмэнд өөрчлөлт орох процесс явж байгаа байхгүй. Аа за. Тэгэхээр харахан өөрчлөгдөж амжааг үнэ. Одоо яг харахан өөрчлөгдөөгөө байгаа. Гэхдээ бид нэн дээр хяналтын тавиад явж байгаа. Гих мэтчлийн нөгөө дүрм журмууд тэр мэдээж нийгэм өдрөө хөвсөн хөвчөж чинь. Гэхдээ би таныг нилээд халуун тийм галтай ажлыг бариад авуу гэж харж байгаа л та. Өөр хэлбэл за сайднер бол өөрсдийнхөө гаргасан тушаалыг хүчингү болгоулах юм уу, өөрчлөх тун дургу их тийм амбицтай хүмүүс үүдэг штэ. А тэр хүмүүсийн одоо шийдвэрийг өөрчлөх саналыг та засгийн газрын урлаад даруулгууд таныг ямар нэгэн байдлаар одоо юу гэдгийг сайдрын зүгээс ч тийм үү дарамтлах ч гэдэг юм уу эсвэл дургуцч шөмжлөх ийм асуудал гарах л байх та. Яг тийм нөлөөл байхыг бол үгүйсэхгүй зүгээр олон улсад бол манайх шиг тийм чиг үүрэгтэй байгууллагууд байдаг. А гэхдээ манайх бол одоо байгууллагуудаар 11 сартаа ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар засгийн газрт бол хэд хэдэн байгууллагуудыг яг яамдуудаа үнэлэл, яг бодиттой үнэлэл яагаад тийм асуудал бол гараагүй хойшлож гарахгүй байх гэж бодож байгаа. Гэхдээ бидний манай байгууллага өөрөө юм өөр үнэлэлтэй байх хэрэгтэй. Та гэхдээ одоохондоо тийм одоо ноцтой тийм зөрчил дээр сайднер дээр илрүүлж амжаагүй байгаа учраас одоо ийм зөрчил харахан үүсэх байх гэж ойлгож болох уу? Зөрчлүүд гарч байгаа. За жишээлбэл ямар ямар сайд дээр хэр нэр хэлж болох уу? Зүгээр олон улсын туршлагыг манай байгууллагч өөрөө байгууллагтаа судалж үзсэн. Шинэ интэгт яг манайх шиг чиг үүрэгтэй байгуулга байд. Яг манай байгуул. А тэр байгуулгын дарга нь хамгийн удаандаа 8-аас 12 сар л ажилладаг гэж байгаа байхгүй. За за. Яагаад? Яагаад? Яагаад гэхээр яг нөгөө улс төрчнэрийн асуудлыг гаргаж ирээд тавьдаг. Тэгэхээр нөгөө улс төрчнэрийн бүлэг барагт нөгөө сүрэг юунуудаа үзүүлдэг. Тэгэд интэгкийн юутай би туршлага судлаад яг тэр интэгт туршлага судлаад ирсэн тэр интэгкийн элчин сайдын яам одоо уулзаж ирж байгаа яг тийчсэн бохоо. Манай тэр байгууллагын дарга бол 8-9 сар болго бараг одоо би сарын дараа солигдох бах таг. Тэр шудраг яг зүв ажиллаж байгаа байхгүй. Аа. Тэгэл нөгөө янз бүрийн давтыг. Уул нь энэ чинь сайн ажиллаж чадахгүй байгаа сайд нарынх нь алдааг ингээ илрүүлээд гаргаад ирж асуудлыг тавьсныхын төлөө нөгөө сайд нь таныг ингээд халуулах юм одоо лобби хийгээд эхлэнгүүт ерөнхий сайд уул нь таныг хамгаалах хэрэгтэй байтал одоо интэгт бол ямар ч гэсэн хамгаалч чаддгүй юм байна. Одоо энэ засгийн газар дээр яах вэ? Уу сая бол би жишээ авсан. Интэгийн жишээ авсан. Сая бол манай засгийн газраас манай байгууллага одоо манай байгууллагыг хариуцсан сайд нь бол хэрэглэгийн сайд. Хэрэглэгийн сайдтай танилцуулаад 16 яам. 42 агентлаг бүх шатны засаг дарга нарынхаа хагас жилийн тайланг оруулсан. Хангалтгүй маш их асуудлуудтай. Одоо чи хангалтгүй жоохтой гүйцэтгэлээр нөгөө зарим зүйлүүд нь хэрэгжээгүй байгаа юм салбарууд байгаа байхгүй юу? Тэн дээр ингээл асуудал яривал ингээл асуудал байна. Гэтэ манай танхим дээр асуудал яриад бүгд тал талаасаа юм алдаагаа харахын чухал шүү дээ. Тэр алдаагаа хараад цаашаа яаж хурдан алдаагаа цаад явахын чухал. Нийгмийн ч гэсэн чиг хандлагууд өөрчлөгдөж байгаа. Манай дээр одоохондоо бол гол нь танилцуулж байгаа засгийн газар дээр танилцуулж байгаа юм өөрөө оруулсан юм хамгаалах ууц, хамгаалж чадах ууц, өөрөө үнэлэлтэй, нотлохотой үнэн зөв баримтыг л оруулах хэрэгтэй. Тэгэх юм бол ямар ч асуудал өөрөө зөв зарчмаар л явна шүү дээ. Би бол тэрнээс бол нэг яг зөндөр уус төрчдийн нэг нөлөөл мөлөөл ирэх хэрэг тэрнээс бол нэг бодохгүй байгаа, айхгүй байгаа, тэр тийвч ёс байхгүй. А манай засгийн газар ч гэсэн одоо засгийн газараас тийм ёс зүй бос юм гарахгүй байлгүй гэдэгт би итгэж байгаа. За, сайдыг огцруулах ч гэдэг юм уу, ямар нэгэн байдлаар ингээд хариуцлага тооцоолч чаддгүй мага та одоо төрийн албан хаагчдад бол шууд босоо удирдлагаараа ингээд тодорхой хэмжээгээр та хариуцлага тооцох эрх нь танд бас байгаа гэж хараад байна. Одоо манай байгууллага сая жишээ нь би нэг жишээ хэлээ л дээ. Ус аймгийн засаг даргад За хариуцлага тооцоог саналыг манай байгууллага буюу миний хариуцлагатай засгийн газар руу явуулсан. За яагаад гэхээр энэ одоо за нэгт нөгөө шүүр ажиллагаатай холбоотой. За хоёр төрийн албаны зөвлөлөөс удаа дараа гарсан шийдвэрүүдийг биелүүлээгүй байна. Тэгээ хууль бус томилгоотой холбоотой нэлээд асуудлууд байна. За манайх ч гэсэн тэр саналыг явуулгаас өмнө хэд хэдэн албан бичгийг бол явуулсан тухайн шатны тухайн засаг даргад бол. Тэгээ энэ биел тангатаагүй учраас би яг нөгөө засгийн газарт хяналтынхаа тухай хуулиар за энэ Ус аймгийн одоо засаг даргад ийм зөвчл гаргасан тул төрийн албаны тухай хууль засаг захиргааны нутаг зэвсрийн нэгжийн тухай хууль заасны дагуу шалтгаан шийдвэрлэл хариуцлага тооцоолж өгөөч ээ. За. Гисний дагуу засгийн газраас төрийн албаны тухай хууль засаг захиргааны нэгжийн тухай хууль заасны дагуу хариуцлага тооцсон. Төрийн албаны тухай хууль заасны дагуу 3 сарын цалингийн хэмжээгээр явах. Гих мэтлэн манайх өөрөө хяналт шалгалт нь үнэлгээ мониторинг нь процессник хуулийн дагуу үнэн зөв бодтоо бичдэг тэрийг нь олж чадхуд хамгаалж чадхуд тийм байх хэвээр. А би бол яг төрийн албаны тухай хууль заасны дагуу хариуцлага тооцоогийг яаж байгаа. А мэдээж засгийн газар тэр хүн дээр огцруулж болно, чөлөөлж болно, цалингийн арга хэмжээ авч болно тэр нь сонголт юм хуулийн учраас. Үгүй шат та. Магадгүй дахиад алдаа гарах юм бол чөлөөлөх хүртэл арга хэмжээ яригдгаа. Тэр гих мэтлийн юм одоо нөгөө
хорооны дүүргийн засаг дарга нар дээр ийм асуудлууд бол яригддаг. За, магадгүй одоо манай байгууллага цаашаа үргэлжлээд гэж явах юм бол яг хууль дээр шүү. Хууль дээр яамдуудын газрын дарга нар, төрийн нарийн бичгийн дарга нар, агентлагийн дарга нар, компани захирлууд дээр хариуцлага тооцох асуудлуудыг тавих нь бол хуулиараа манай болгон зөвс нээлттэй. За, яг та бол нэг ганц нэг хүнд одоо хариуцлага тооцоолох санал оруулсан байгаа юм байна. Одоо ингээд цаашдаа одоо шалгалт үргэлжлүүлж байгаа шүү дээ. За, энэ хүн дээр яхах аргагүй асуудлыг ярихаас аргагүй засгийн газрын уралдаан нэрийг оруулахаас аргагүй гэсэн тийм хичнээн хүн байна. Гэхдээ тийм асуудлууд байгаа. Яамдууд дээр ч байгаа, газрын даргын төвшөнд байгаа. За, нэг хоёр агентлагийн дарга уулч шалгалтын юмнууд явуулж явж байгаа. Тэгэхээр би нэг юм байна уу? Эсвэл ямар зөрчил байх юм? Гэхдээ би нөгөө нэхлэгтэй хэлсэн тийм манай байгууллага бол манай байгууллагын чигүүр бол тэр тухайн хүнд хариуцлага тооцохсоо илүү. Тэр хүнийг огцруулахаасаа илүү. Тэгээ энэ хүн яагаад алдаа гаргаад байна? Энэ нь тэр процессд нь байна уу? Хуулинд нь байна уу? Дүрмэнд нь байна уу? Тэрийг нь засаж залруулах нь манай барьны манай байгууллага юм. Нэг номерын зорилго. Цаашаа ахиж тэр байгууллага тэр хүн иргэдэд аж ахуйн нэгж үйлчлэгээ үзүүлэхдээ ийм алдаа гаргаж болохгүй арга хэмжээ авах нь гол зорилго. За, мэдээж үнэхээр болохгүй хүнд бол хариуцлага тооцно. Тэр бол хууль байгаа юм чинь. Тэгэхээр ер нь саяхан бас засгийн газрын хурлаанаар процессын дахин инженерчлийн асуудлыг гаргаж ийш тавиад одоо хууль эргэсэн орчныг шинжлэх асуудлыг та бүхэн тавиад эхэлчлээ. Яг нь сонсохоор ингээд төрийн одоо үйлчлэгийг иргэдэд хүн сурталгүй түргэн шуурхай хүргэх тийм одоо тогтолцоог л бий болох гэдэг юм байна гэж энгийн утгаар ойлгогдоод байна. Гэтэл ингэж сүртэй нэрлэх шаардлага байсан юм уу? Харин тийм хүмүүс одоо зарим нэг зүйлийг нөгөө бид нэр байгаа юмаа хэргэлдэггүй байсан болохоор л гинт гаргаад ирэхээр ингэж нэр томьёо гаргаад ирэхээр тэгэж нэг шин юм сонсож байгаа юм шиг хараад байгаа байхгүй юу? Жишээ нь би процессын дахин инженерлэх гэдэг дээр яагаад процессын дахин инженерлэх гэдэг нэр томьёо яваад байна гэдэг дээр хэлээ л да. За. 1992 онд манай дөрөв дэх шин үндсүүл батлагдсан тийм. Үндсүүл батлагдаад тухайн шин үндсүүлийнхээ бид үзэл баримтлал нийцүүлэх гэж хууль тогтоомжуудаа 92 оноос өмнөх батлагдсан хууль тогтоомжуудыг бүгдийг шинжилчихсэн тийм шинээр батлаад. Тэгсэн. Одоо бол 92 оноос өмнө батлагдсан хуулийн үйл нэг 4-5 хууль байдаг. Тийм. Манай хамгийн ахмад хууль бол нэг 1957 оны олон хүүхэд төрүүлчихсэн ихэд одонгоор шагнах тухай. Оо, хамгийн ахных нь уу? Манай хамгийн ахмад хууль гэхгүй. Ахмад би ч гэсэн хөдөлмөрийн хуулийн болов уу гэж андуураад. Тэр хууль бол 1957 онд батлагдсан. Одоо хүртэл хүчинтэй байдаг болохгүй. За, за, за. Гэх мэд одоо 92-ийн үндсүүлээс маань өмнө батлагдсан одоо нэг 4-5 л байлаа. Бусад бүх хуулиуд шинэ үндсүүлийн үзэл баримтлалын зүйлгээд өөрчлөгдсөн, шинжлэгдсэн. За, ингээд явж байгаа 92-оос 96 оны парламент буюу их хурл, 92-оос 96 оны их хурл 96 оны 5 сард нэг тогтоол батлсан байна. 38 дугаар тогтоол. Тэр тогтоол төр одоо хууль тогтоомжууд ингээд шинжлэгдэж байна. Одоо засгийн газар яамдууд агентлагуудынхаа чиг үүрэгт дахин инженерчлэл хий гэдэг нэр томьёогоор их хурлын тогтоол байдаг байхгүй. За, за. Тэгэхээр бид энэ шинэ нэр томьёо биш. Аль 92 оны үндсэл батлсны дараа 1995 онд ярьж ирсэн асуудал байхгүй. Харамсалтай нь бид нэгийг нөгөө хэрэгжүүлэхдээ за, за. Салгаа цалгаа чиг үүрэг, ажлын байрны зураг авалт, тий? Сэтгэл ханамжийн судалгаа гэх мэт ингээд салгаад хийсэн. Цогц байдлаар нэгээгүй. Тийм учраас энэ нөгөө нэр дахин инженерчлэл гэдэг тэр их хурлын гишүүдээ суулдах төгсөд батлсны нэр томьёо мартагдсан байхгүй. Тэгэхээр 96 оноос хойшх одоо тэр дахин инженерчлэл гэдэг энэ нэр томьёо ер нь энэ хууль эрх зүйн өрөөнд огт ашиглагдаагүй явж ирсэн гэж болохгүй юу гэж болохгүй. Би бол нэг тэгж хуулиудад нэг тэгж орж ирж ирсэн гэж санахгүй байх. Яг яг дахин инженерчлэл гэдэг нэр томьёогоор хэрэглэгдээгүй боловч за энэ 96 оны 38 дугаар тогтоолын дагуу маш олон арга хэмжээнүүдийг бол хэрэгжүүлсэн. Хэрэгжлэг хийсэн. Тэгэхээр миний сая чиг үүргийн шинжилгээ, хувийн хвчлээ, төрийн байгууллагаас хувийн хвчл рүү өмчлөл гэдэг юм уу тий. Гэх мэтээр янз бүрийн одоо зүйлүүд бол хийгдсэн байгаа. А гол нь бид нар нөгөө сая процессын дахин инженерлэгийг хийхдээ л яг тэр 96 оны 38 дугаар тогтоол заасны дагуу процесс дээр нь дахин инженерчлэл хийх гэсэн юм байна. Дахин инженерлэл гэдэг нь юу цогц байдлаар хийгүү гэдэг дээр л яг эрслийн шинжилгээ, тий чиг үүргийн шинжилгээ, ажлын байрны зураг авалт гэдэг. Хувийн хвчл олон улсын байгууллагуудад энэ бол маш түгээмэл хийгддэг зүйл байхгүй. Одоо би ганц ойрын жишээ хэлэхэд бас бидний нөгөө хувийн шийдвэрээ судалж үзэхэд голомт баг. Процессын дахин инженерчлэлийг 2017 онд эхлүүлээд яг одооноос нөгөө үр өгөөж өгөөд эхлээд явж байгаа байхгүй. Бид нэг нөгөө зүйлийг эхлүүлэхдээ яг тэр голомт банкн дээр процессын дахин инженерчлэлийг амжилттай хэрэгжүүлсэн багийнхантай уулзаж санал солилцсон. Тэгэхээр манай хувийн хувьчлүүдэд бол яг процессын дахин инженерчлэлийг маш түгээмэл хэрэглээд нилээн сайн одоо мэрэгшээд явж байгаа. А төрийн байгууллагууд дээр ихтэй нь хийгдчихсэн үгүй хийгдчихсэн. Чиг үүргийн шинжилгээ гэж дангаараа. Засгийн газар төвшөнд одоо 2017 онд ажлын байрны зураг авалт гээл хийдэг. Тэ? Эрслийн шинжилгээ гээл тусна нийтдэг.
Тэгэхээр энэ дахин инженерчлэл гэдэг маань зүгээр яг миний санаж байгаагийн 10 жилийн өмнөөс л ер нь одын төрийн үйлчлэгийг шуурхаа болох үүднээс цахин засаглал гэсэн ийм одоо бусад улс орнуудад хэрэгждэг энэ төслийг бас ингээд хэрэгжүүлэх алхам эхэлжсэн санагдаад ах юм. Тэгэхээр энтэй ер нь зүгээр хэр төстэй вэ? Яг цахимжилт бол одоо мэдээж бид нэр 2019 оноос цахимжилтийг ийм Монголиа гэл тээ хурдан систем гэл одоо маш их хурдан бидний цахимжилт руу хурдтай шилжсэн. А тэгэхээр бидний нөгөө цахимжилтыг яг оновчтой зөв ихийн тул процессын дахин инженерчлэлийн 8 аргачлалын нэг нь мэдээллийн тэр системийн шинжилгээ буюу нэг л яг энэ цахимжилттэй асуудал байдаг. Одоо хоцрогдсон процессыг бид нэр процесс шинжилгээ хийлгүүгээр шууд цахимжуулах юм бол бид нэр хоцрогдлол маш хурдсан. Тэгэхээр тэрийг цахимжуулахын тулд бид нэр яг энэ байгууллагын аль хэсгийг цахимжуулах хэрэгтэй юм бэ гэдэг. Ер нь процессын дахин инженерчлэлийн гол зорилго бол тэр иргэндээ амар хялбар аргаар түргэн шуурхаа ил тод нээлттэй байдлаар үйлчлэгээг үзүүлье. Энэ бол процессын дахин инженерчлэлийн гол одоо зорилго нь. Уучлаарай тэгэхээр саяны таны хэлснийг би жоохон тодруулж асуух гэдэг байна. Юу гэхээр үйлчлэгээний буруу одоо арга барилыг ингээд цахимжуулчих юм бол бүр тэр нь долоонд ордоод явчихна гэж тайлчих шиг боллоо тийм үү. Тэгэхээр энэ дээр би бол тэр хүүхдийн мөнгөний одоо тэр бүртгэлтэй холбоотой асуудалтай яг иймэрхүү асуудал гарсан санагдаад байна. А тийм байгууллага хоорондын бас мэдээлэл солилцоотой холбоотой бас асуудалнаас болсон баг. Гэхдээ ер нь бид нар сая энэ процессын дахин инженерчлэлээ өмнөх чигүүргийн шилгээднээс арай өөр байдлаар яг юу хийж байгаа гэхээр би одоо яг саяны таян асуусан асуултанд хариулахын тулд өмнө нь бол бид нэр ингээд ганцхан иргэн гэж анхаарат явуулсан. Иргэн төвтэй төрийн байгууллага тийм. Иргэн бол үйлчлэгч номер 1 байх ёстой гэдэг нь төрийн аль багч мартчихдаг. Иргэнд хин үйлчлэгээ үзүүлэх юм. Төрийн аль багч үйлчлэгээ үзүүлнэ. Би нэг жишээ хэлээ л дээ олон улс юм. Шинэ одоо Канад улс байна. Яг энэ төрийн бүтээмж төрийн үйлчлэгээр маш дээгүүрт явдаг. Дэлхийн одоо ихний тавд явдаг. Канад улс нэг юм судалгаа хийсэн байгаа. Төрийн аль багчийн сэтгэл ханамж 2% нэмэгдэх юм бол иргэний сэтгэл ханамж дагаад 3% өсдөг. За. Төрийн аль багчийн сэтгэл ханамж яаж өндөр болохгүй гэхээр нөгөө төрийн аль багчийн минь ажиллаж байгаа процесс нь амар хялбар байна уу? Яг нөгөө хэрэгжиж байгаа компьютер тоног төхөөрөмж систем нь мэдээлэл одоо програм хангамж нь яг энгийн ухаалаг байж чадчихэв үү? Ажлын байр нь яг нөгөө үйлчлэгээ үзүүлэх хангалттай тийм юу байж чадчихэв гих мэт л нөгөө энэ удаагийн процессын дахин инженерчлэр төрийн аль багч иргэн хоёрын аль альныхын сэтгэл ханамж зэрэг дэвшлэх хэрэгтэй. Тэгжиж бид нэр яг үр дүн төрнө. Одоо манайх жишээ нь ингээд сая нийгмийн хамгааллын хөдөлмөрийн яам нийгэм дадлагын ерхий газар хөдөлмөр халамж дээр процессын дахин инженерчлэл хийхэд иргэн талдаа оновчтой байгаад байдаг. Төргөн шуурхаа. Тэгээ дотор талдаа буюу бидний төрийн аль багчтайхаа одоо процессын судлаа төсгөр төрийн аль багчтай ачаалттай болсон. Тэр нөгөө гадна талдаа мэддэхгүй. Дотор талдаа нөгөө ачааллууд нэгэд ихсэв. Эн чинь өөрөө явандаа явсаар явсараад буцаад иргэндээ ачаал иргэн ачааны үстэй хүндрэл болж ирэх байхгүй юм. Тэгэхээр миний нөгөө хэлээд байгаа иргэн төрийн аль багчаар аль аль зэрэг явах хэрэгтэй. Тэгэхээр төрийн аль багчийн ачаалтыгч жигдлээд тэг иргэдэд ч гэсэн тэр үйлчлэгээ шуурхаа хүрч явах аль аль талын давхар балансыг барьж явах хэрэгтэй. Баланс тэр чекин балансыг зөв барьж явах хэрэгтэй учраас. Одоо би жишээ авахд нийгмийн хаал нийгэм дадлагын ерхий газар дээр яг төрийн аль багчийг хэрэгэлдэг 60 эдэн систем байна. За. Гараад хийгдчихсэн учраас. Тэрний яг 28 систем нь яг төрийн аль багч өдрө тутам илүү хэрэгэлдэг. Маш олон систем нөгөө төрийн аль багч хэрэгжилж байгаа байхгүй. За. Ингээ хэрэглээд идэв. Эн чинь өөрөө би төрийн аль багч та иргэн. Би 20 эдэн систем хэрэглүүлэлт би танд үйлчлэх үйлчлэгээс л цаг нь яваад байгаа байхгүй. Хүндрэл үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг маш оновчтой ухаалаг нэг систем болгох. Тэ? Ухаалаг нэг систем болгох хэрэгтэй. За хоёрт нь өөрөдөл яам болгон өөр өөрийн системтэй биш тийм үү? Бүгдээрээ л нэг одоо хэлээр ойлголцдог байх хэрэгтэй гэсэн үг үү? Юу гэж болох вэ? Тэгээ хоёрт нь одоо ингээд одоо чинь улсын бүрдэлтийн байгууллагч гэдэг юм уу, татварын байгууллагч гэдэг юм уу, иргэн бол зөвхөн өмнөлттэйгээ л очиод үйлчлэгээ авчиж байгаа шүү дээ. За. Түр өөрт байгаа мэдээлэл танаас нэхэхэ болчихж байгаа. Тэр нийгмийн даатгалд хөдөлмөр халамж дээр та одоо тэтгэвэр тогтоох үйлчлэгээ авахын бол тул хүсэлтэд цаасан дээр та бичиж өгөө. Цаасыг бичүүлж авч байгаа. За. Иргэний үнэлэхнийх нь хуулбарыг авч байгаа. За, оршин байгаа газрын чинь тодорхойлтыг авч байгаа. За. Таны зээ зургийг авч байгаа. Энэ процесс ингэ явж исэн байгаа хгүй. Энэ нөгөө яг төрийн аль багч тал хувьдаа ч гэсэн нөгөө нэг ачаал болоод яваад байгаа хгүй. Тэгэхээр энийг бид нэр үзээд судлаад тэгээд дүн шинжилгээ хийгээд за одоо цаашдаа яг нөгөө дата төв дээр энэ улсын бүртгэлийн суур мэдээллийн системүүдэд шууд ордог ирхийн тэгээд чөхөр одоо ингэж одоо бэлтгэл ажлууд хангатаад явж байгаа хгүй. Цаашдаа нийгмийн даатгал болон хөдөлмөр халамж дээр иргэний үнэлэхтэйгэл ир. Ирээд хүсэл бичиж өгөхгүй, зээ зурга өгөхгүй, оршин бууга тодорхойлтоо өгөхгүй. Энийг бид нэг журмынх нь хувьд процессыг нь оновчтой болгож өгөх сандыг нийгмийн агуулгын салбар тавьж өгч байгаа хэрэг. Их их агентлагууд
нөгөө цахимжилж болоод нэг иргэнээс айлтлах юм нэхэхээ очиод байгаа болсон бахад саяхан хоёр агентлагт дээр маань яг ийм зүйлэд зарим үйлчлэгчнүүд дээр байсан байхгүй. Жишээлбэл энэ тэтгэвэр тогтоолохын дээр асуудал дээр жишээлбэл тэтгэвэр тогтоолох дээр 7-8 төрлийн баримт хийж байгаа байхгүй иргэнээс. Одоо 1 сарын 1-ээс бол тэтгэврээ тогтоолох ч байгаа иргэн маань иргэний үнэтэйгээр ирэхэд болно. Заавал цэж зураг одоо тийм одоо орсон байгаа газар би одоо нийгэм даатгалын юм уу халамжийн ажилтан байлаа гэхэд таны би орсон байгаа газрыг харах боломж над байгаа байхгүй юу? Системээс ороод харч чинь таны иргэний үнэлэх буюу таныг өөрөө чинь ингээд харч чинь за таны бүгдүүд цалингийн тодорхой ойлцчих шиг тэгэхээр нөгөө төр дөөрт байгаа мэдээлэл иргэнээсээ шаардаж хүн зуртал болохгүй өөрөө өөрөө ухаалгаар ашиглах боломжуудыг л энэ процессын дахин чинь нэрч нөрөө тэгэхээр хаана ямар асуудал байна хаана ямар үйл төхөрөл байна ямар асуудлаас болоод энэ иргэнд хүндрэл үүсгэж байгаа нэгдийг л саяын жишээн дээр гаргаж үзэл бид нэр процессыг нь сайжруулах дээр тухайн салбарт нь саналаа ажлуудаа нөгөө дүн шинжилгээнүүдээ өгөөл хамтарч ажиллаж Одоо жишээлбэл тэтгэвэр тогтоох асуудал дээр хэдэн хоног явдаг байсан бол одоо ингээ байгаа мэдээлэл дээр үндэслээд тэр одоо иргэний асуудлыг шийдэхэд хэр хугацаа одоо хэмнэх боломжтой гэж харж байна. Бид нэр яг энэ ажлынхаа гол зорилгыг үр дүн бол юу гэж тодорхойлж байгаа юм хэрэг ер нь иргэн нэг төрлийн албаагч тэр эхнийхээ хандсан төрлийн албаагч тэр ирээл үйлчлэгийг авчдаг байх хэрэгтэй. Бид нар чинь тойрогч явсараа буцаа нэг өмнө дээр ирдэг шүү дээ. Тойроос 7-оос 8 төрлийн албаагч дамжиж ийж. Тийм. Буцаж иргэнд үйлчлүүлэх байхгүй. Энэ чинь тэр нөгөө төрийн албаа агчийн буруу биш. Төрийн албаа агч зайлшгүй хүн зуртал гаргаад тгээ суугаад байгаа юм. Биш иргэний шидэт байгаа юм биш. Энэ чинь нөгөө процесс нь буруу. Дүрм журмууд дээрээ заавал нөгөө байгууллагууд маань өөрөө өөрсдийн тодорхойлт юм аа хүсээрэгэд журманд нь хийгээд өчтдөг. Тэгэхээр бид нэр яг энийг л бодиттой үл тохирлуу шалтгааны нь хараад дүрм журманд нь өөрчлөлт оруулах саналын нээж өгвөл. Одоо энэ нэг цагийн үйлчлэг юм шүү дээ. Нэг цагийн үйлчлэгээр дээр ингээд очингуутал ингээд Дахиад тойрол бас нэгэр цонх болгон дээр очиж бас нэг юм бүртгүүлсээр гал бүтэн өдөржингөө болоод нөгөө үн дээр босож очдөг энэ чинь нэг цагийн үйлчлэг юм өнөө биш үгээд эргэлзэхэд хүртгэлтэй. Яг нь 2017 18-оос нэг цагийн үйлчлэгнүүд одоо дүнжин гарууг байлтай. Мишэлүүд гэдэг. Тухайн цаг үедээ өөр өөр хол хол байсан төрийн байгууллагуудыг бол нэг дор цуглуулсан яг тухайн үед нэг цагийн үйлчлэгээр хийдэжтэй. Нэг алхам. Гэтэл ингэж цонх цонх дамжаад бас л бүхэн өдөр таны хэлдгээр сонгодог утгаараа нэг цагийн үйлчлэгээ биш. Харин тий. Зүгээр нэг дор олон төрлийн байгууллагууд тавьчихсан байхгүй юу? Одоо дүнжин гарагт ямар ч холбоогүй тийм үү? Дүнжин гарагт орохоор 28 төрлийн байгууллага байдсан шүү дээ. Харин тийм иргэн очивол ингээд өөрөө байгууллагад орочвол энэ яг тухайн цаг үед иргэнтэй амар хэлбэр зүйлийг бий болсон. Одоо ихтэй дараагийн шатны том маш урдан гарах хэвээр. Одоо фронт офис дээр буюу яг тэр тэнд ажиллаж байгаа ихний нэг төрлийн албаагчтал ер нь иргэн Тэр нь бүрд усын бүртгэл байноу, татвар байноу, тий? Салбарын хяналт байноу, иргэнд бол төрн штэ. За. Төрөл дандаа үйлчлэгээ хурдан шуурхаа авах хэвээр. Одоо тэгэхээр энэ одоо тэр нэг дор байгаа тэр олон 20 30 төрлийн байгууллагыг нэгтгэх, одоо бүлчлэгийг нэгтгэх шуурхаа болох асуудал дээр танаа энэ дахин инженерчл чинь гол зорилгоо чиглүүлж ингэж харах. Ер нь яг ийшээгээ чиглүүлээ цахим яам болон одоо нийслэлийн удирдлагуудтайгаа бид нэ ч гэсэн хамтраад ер нь нэг төвийн систем рүү шилжиж одоо австрал байна. Яг нь одоо нэгдсэн тийм төвийн системэрүүд дээр хаана хүн амын нягтарчил их байна. Хаана одоо аль салбарын үйлчлэгийг давуу авч байна. Нийгмийн даатгалын салбарыг баян зүрхтэр илүү аваад байна уу? Сонгон дээр илүү энэ ил төрлийн үйлчлэгийг их аваад байна уу? За халамжийн үйлчлэгийг баян зүрхтэр их давуу аваад байна гэвэл тийм халамжийн чиглэлийн тий тэр чиглэл рүүгээ илүү нөгөө боловсруулагчнуудын хүний нөөц нь илүү тавьж өгдөг. За бүртгэлийн үйлчлэгийг магадгүй одоо хаан уул дээр ч юм уу тий одоо чинь үйл хөдлөлийн бүртгэлийн үйлчлэгийг одоо энэ баян зүрх хаан бол илүү түлхүү өндөр авд үйлчлэг ачаал өндөр байдаг хөөхгүй яа гэвэл барилга жилтэх явдаг. Тийм учраас нөгөө үйл хөдлөлийн юмнууд байна. Тэгэхээр манай байгууллагас одоо гол зорж байгаа зүйл бол яг тийм хаан одоо иргэдийн хэрэгцээ шаардлага их байна. Тэнд нь төрийн байгууллагуудыг төвийн зарчмаар тэнд нь яг бүх төрлийн бүртгэл нь датвар нь тий халамжийн даатгалын чиглэлийн байгууллагууданд суух боломжтой зүйлүүдийг одоо бид нэрээ судлаад ажилуулад судалгааны ажил эхэлж байгаа гэхтээ Нийтдээ нийгмийн даатгал 92 төрлийн үйлчлэгээ иргэнд үзүүлдэг. Халамж бол 72 төрлийн үйлчлэгээ үзүүлдэг. Энэ хоёр байгууллагын 26 төрлийн үйлчлэгийн хоорондоо давхцдаг хамааралтай. Биш давхцах ч байхгүй. Хамааралтай. Нийгмийн руугаа явуулдаг өөрөөр. Тэгэхээр бид нэр одоо 1 сарын 1-ээс энэ хоёр салбар дээр эхлүүлж үзээд. Нийгмийн даатгал халамжийн төв. Нийгмийн даатгал халамжийн төв сонгон дээр чинь хоёр байж болох байхгүй. Заавал халамж дээр очиод даатгал дээр ирэх биш. Аль нэгэн дээр нь иргэн өөрийнхөө ойр байгаа газар очивол нийгмийн даатгалч тэр халамжаач тэр үсүүлчлэгийг нэг дороос авчдаг. А явандаа яг төрийн байгууллагууд маань яг энэ зарчмаар төвийн зарчмаар ингэж хаана иргэдийн нэгтгэл байна тэндээ төвөө үйлчлэгнүүд үзүүлдэг. Иргэндээ үйлчлэгээ санал болгодог болох ёстой байхгүй юу? Тэр юу гэсэн үг вэ? Би жишээлбэл Чингэлдээ дүүргийн иргэн байлаа.
Тийм үү. Тэгэхээр одоо ингээд нийгмийн даатгалаасаа үйлчлэгээ авч дараа нь халамж руу очих шаардлагатай болоод ингээд хоёр тишгээ гүүхэд идэг нөвлийн үүднээс чинь ингээд бас л ингээд төвчрийн дунд ингээд саатдаг асуудал байна шүү. Тэгэхээр нийгмийн даатгал дээр очиод бас халамжийн үйлчлэгийг давхар авах боломжтой болно гэсэн үг үү? Бо тийм. Одоо нэг сарын нэгнээс бол тийм боломжийг бол бүрдүүлээд яг нийгмийн хамт хөтөлбөрийн сайттай болон яамныхантаа, ерхий газрынхантаа бид нэр яриад яг тийм төвийн зарчим шилжээд ажиллая. Өөрөөр хэлбэл ганцхан нийгмийн даатгал гэж нэг байранд суух биш. Нийгмийн даатгал халамжийн үйлчлэгээний төв гэдэг. Аа за. Тэндээ яг халамжийн үйлчлэгээ авах гэсэн хүн жирдэг, даатгалын үйлчлэгээ авах гэсэн хүн жирдэг авч болох боломж. Хоёр төстэй байх шаардлага байхгүй л гэж хэлдэг. Аль аль дээр нь аль аль байгуулт хийх гэж байна шүү. Аль аль дээр нь хүмүүс нсуутай нэгдсэн цохон байна. Тэгээд цаашдаа бас миний сонсноор одоо ингээд тийм дүүргийн харьяалал харгалцахгүйгээр үйлчлэгээ үзүүлдэг болно гэсэн ийм сайхан мэдээ сонсогдчихсэн энэ чинь хэзээнээс хэрэгжих юм бэ? Жишээлбэл одоо ингээд хөдөө орон нутгаас Арахангаас ч юм уу хинтийгээс нэг иргэн ирлээ гэхэд одоо энэ дүүрэг дээр ингээд нийгмийн халамжийн үйлчлэгийг авах гэхээр ингээд болтгоо тэр заавал тэр Арахангай юм уу хинтийрэгөө яв гэд ингээд хөөгөөд идэг штэ тий. Яг манай засгийн газрын харьяа 42 агентлагаас бол ихэнх агентлагууд бол харьяал харгалзахгүй үйлчлэг үзүүлдэг болсон штэ. Жишээ нь бүртгэл. Саяхныг хүртэл бид нэр харьяал харгалцаж үйлчлэх үзүүлдэгээс учраас 100 айлд очрлоо. Тэгэл ховд аймгийн иргэн, тэг ховдын зэрэг сумын иргэн хотод оюутан сурж агаад иргэний үлх гадаад паспортаа алга болгочих юм бол буцаад ховд руугаа очиж захиалгаа өгдөг гэсэн байхгүй. Харин тийм шүү дээ. Одоо энэ байхгүй болсон шүү дээ. 19-д 18 оноос. Харьяал харгалцахгүй үйлчлэх үзүүлээд хаанаас хүссэн Чингэлтэйгээс ч юм уу хаа олоос иргэний паспортаа гадаад паспортаа захиалаад ийм үйлчлэг бол маш олон агентлагтэр харьяал харгалзахгүй үйлчлэгээ бий болсон. Харин сая бидний сайн процессын дахин жишээчлэлээр нийгмийн даатгал хөдөлмөрийн халамж дээр харьяал харгалздаг үйлчлэгээ үзүүлсэн байсан одоо хүртэл. Харин тийм энэнийг бид нэр судлаа санал болгож байгаа. Аа за за. Жишээ нь хүнд гэж болох нэг жишээ бидний сая процессын дахин инженерчлэлээр аймагуудаар явж ажиллаж байгаа шүү дээ сумдуу дээр. Аа. Хинтээ аймаг, Сэлэнгэ аймаг, Архангай аймаг гэх тэнд ажиллаад төрийн албаагчтайгаа ярилцлага хийгээд үйлчлэгээ авч байгаа иргэдтэй бид нараас ярилцлага хийгээд яг үйлчлэгээ авах юу нь хүндрэлтэй байна, юу нь дээр тань сэтгэл ханамж байна, юу нь таныг хүндрүүлээд байна гэхээр. Тэд нэг иргэнтэй бид нар таарсан л да. Тэр иргэн Архангай аймгийн банк орчин сууч. А гэхдээ хотод амьдэрдэг нөх хүүхдүүдтэй. Тэгээ яг нөгөө халамжийн үйлчлэгээ хөдөлмөр тогтоол эмнэлгийн хөдөлмөр магадлах комиссийн хурал гэдэг байдаг шүү дээ. Тэр хуралд орох гээд хотоос сум руугаа одоо аймаг руу гэсэн үг одоо аймаг ороод аймагаас сум руугаа 1300 км явсан баг. За хөдөлмөрийн чадвараа алдсан хүн гэсэн үг. Тий одоо тэр хурлаар орж нөгөө хөдөлмөрийн чадвараа алдаа тогтоох гээд. А за. Тэр чинь нөгөө харьяал харгалздаг учраас тэр шиг очоод эмчтэй үзүүлээд тэгээ нөгөө хөдөлмөр магадлах комиссийн хуралдаа орох гэж 10 тонсон баг. За. Тэгээ тэр хурал нь 2 минут болдог. 2000 минут тэр иргэн орохын төлөө 1000 орчим км яваад сая гаруй төгрөг зарцуулаад тэгээд 10 гаруй хоногөө иргэн маань ингэж зарцуулсан байгаа байхгүй юу. Энэ юу нэг Архангаас хот руу бас цаад очоод ингээд наашаа цаашаа ингэж явах. Энд ч өөрөнгө 1000 гаруй км болж байгаа байхгүй юу. Тэгээд бид нар энийг суулгаад энийг юунаас олж байна вэ? Яагаад иргэн маань хотод аваад авчих боломжтой үйлчлэгийг яагаад ингэж явах болов гэдэг. Судлаад үзэхээр нэгт нөгөө харьяал харгалзахгүй үйлчлэгийг үзүүлдэг болж эхлэхгүй. Аа. Харьяал харгалзаж үйлчлэг үзүүлдэг. Тийм учраас нөгөө Арангаарийн Арангадаал очиж үйлчлэгийг авч байгаа хэрэг. Хөдөлмөрийн чадвар алдалтыг заавал тэр одоо орон нутгаас л тодорхой тавих хэрэгтэй болж таарах гэдэг нь. Тий. Хоёрт нь журмын судлаад үзэхээр иргэн тэр эмнэлэг хөдөлмөр магадлах комиссийн хурал сууж болно хэрвээ хүсвэл гэсэн журам дээр заалт байгаа хэрэг. Аа. Тэгэд энэ заалт бол иргэнд илүү ирэх болгосон заалт байгаа байхгүй. Тийм байх. Та сонго. Аа. Та суух уугүй гэдэг шийд. Гисэн чинь өнгөрсөн хугацаанд та заавал суу. За заавал суулгач 2 минутын хуралд. За энэ процесс хэзээ эхэлсэн бэ гэд бид нар судлаад үзэж байгаа. Энэ процесс өөрөө 1970 онд анх бий болсон процесс байгаа байхгүй. 50 жил болсон процесс байгаа байхгүй. За шинжилгээд. Гэхдээ сууж болно гэсэн журам байдаг мөртлөө заавал суу гэдэг л шаардлага тал руу ингэж үйлчилж шаардлага тавьад байдаг. Тэгэхээр одоо бидний энэ дээр ямар өөрчлөлт хийж байгаа нөхөр нэгт бид нар харьяал харгалзахгүй үйлчлэх үзүүлдэг болж байгаа. За эмчтэй үзүүлчлээ хөдөлмөр алдагдлаа тогтоохчлоо эмч цаашаа л явна. Эмч одоо ч гэсэн суугаад явдаг. Иргэн өөрөө очихгүй байж болно. Эмч өөрөө тэр хөдөлмөр магадлах комиссийн хуралд тэр өөрөө гаргасан шийдвэрийнхөө үнэн зөвийг үүрэг хариуцлага хүлээгээд оруулаад асуудлаа шийдвэрлүүлээд үнэхээр дорч идэг иргэн хөдөлмөрийн чадвар алдчихэ гэд дүгнэлтэд гаргуулад нөгөө иргэнд маань шууд одоо картнт энэ тэтгэмж юм нь ордог. Энэ системийг бид нэг сарын нэгнээс эхлүүлэхээр бүх зүйлийг судалж үзэж байна. Тэгээ харин нэг ийм асуудал байсан шүү дээ. За 2 жилийн өмнөх Баян Улгийн аймгийн иргэдийн бараг тал хувь нь
хөдөлмөрийн чадвар алдсан билүү групп тогтоолоход ингээд бэлэн мөнгө аваа суучдаг ийм хүмүүс байсан. Тэгээд тэр эмнэлгийн ажилтнууд нь одоо тийм хуурамт бичиг баримт бүртгүүлээд одоо ингээд тэр хүмүүст ингээд юм групп тогтоолгдсан байсан гэдэг асуудал байсан. Тэгэхээр ийм асуудал давтагдах үедээ тий. Бидний сая ингээд 21 аймагт ер нь ингээд нийгмийн даатгалын үйлчлэгийг хаана их авч байна? Нийгмийн халамжийн үйлчлэгийг хаана их авч байна? Судалж үзсэн байхгүй юу? Дүүрэг 21 аймаг дээр. Тэгэхэд Баян Улгийн аймаг, Хөвсгөл аймаг одоо 120,000 орчим орсон суугчтай маш их өндөр ачаалттай ажилладаг. Тэнд халамжийн үйлчлэгээ нийгмийн даатгалын үйлчлэг өндөр байгаа тоххой. За. Тэгэхээр энийг бас бидний ингээд шалтгаан нөхцөлүүд ингээд бас судалж байгаа. А саяны таны ярьсан асуудал бол тийм асуудал бол өмнө нь бол бас гараад шалгагдчихэж энэ бол тусдаа шалгагдах хэрэгтэй асуудал. Үнэхээр тэр хүмүүс хуурамч бичиг баримт одоо бүрдүүлээд тэ тэгээд халамж дуусгах нь бол энэ өөрөө эрүүгийн гэмтрхийн шинжтэй эрүүгийн хуулиараа явах хэрэгтэй асуудал. Энэ бол тусдаа. Тэгээд ийм асуудал бол байсан тийм шалгагдчихсэн тохиолдлууд бол байдаг. Нийлэн халамж бол хавтгаарсан гэдээ одоо бидний сүүлийн жилүүд ер нь яриад байгаа шүү дээ. Тэгээд халамж ер нь яагаад хавтгаарваа? Гэхдээ яагаад бид нэр яагаад ингэж иргэд маань ярих болвоо тий энэ дээр бид нэр халамжийн үйл ажиллагаа одоо сая судлаад үзэж байгаа байхгүй нийтдээ халамжийн 72 үйлчлэг байгаа тий халамжийн хуулиар судлаад үзэхээр бид нэр ер нь бүх зүйлийг л халамж гэд хийц тий 22 үйлчлэг 72 үйлчлэгний 22 үйлчлэг нь яг энэ халамж мөн үгүй юу гэдэг дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй зүйл байгаа байхгүй 1000 малчин хүнсний тал аваад халамж яваа сууж байгааг юу гэж ярих вэ энэ жишээ зөндөө байлээ шүү дээ хөө Таны жишээ ямар жишээ? Жишээнд ийм жишээ лээ л да. Хоёлаа түрүү нөгөө 1957 оны хууль ярьсан тийм. За тий. Хамгийн ахмад хууль манай. Тэр хуулиар алдарт их 1-2 дугаар одон тэр хуулиар өгдөг байхгүй. А за. А алдарт их 1-2 дугаар одон авдаг хүмүүс яг халамжийн категорид ингээд орцсон. 72-т орцсон явж байгаа байхгүй. Гэхдээ халамж биш шүү дээ. Энд чинь халамж биш байхгүй. Энэ бол халамж биш. Гэхдээ тэр хүмүүсийг урамшуулах хэвчээ. Аха. Яг тэгэхээр халамжийнхаа хууль бид нэр яг халамж гэж яг юу юм? Аха. Яг зорилт бүлгийн ямар хүмүүс төстэй? Аха. Тэтгэлэг гэж юу юм? Тэ урамшуулал гэж байна. Насны ишиг гэдэг. Насны ишиг муу айл халамж дортдаг. Насны ишигийг ахмадуудтай өгөх ёстой. Гэхдээ халамж нэр том ягаар биш. Аа. Насны ишиг гэдэг нь ахмадуудаа дэмжиж байгаа. Улс орон хорондоо гавьяага та ажилласан хүмүүсээ одоо насны ишиг гэдэг үгээр дэмжиж байгаа. Гэх мэт ингээд бид нар яг энэ хуулийг халамж хуулийг харахаар халамж гэл 72 зүйл ингээд чагсаагаад хийцэн. Тэгэхээр энийг тодорхой болохгүй бол энэ хүмүүс одоо ингээд халамж авдаг хүмүүс шиг ингээд байгаад байгаа. Тэгэхээр ингээд нийгэмчийн хүртэл тэрийг ингээд оо энэ хавтгаарсан халамжийн бодлого юу яваад байна гэдэг. Тэгэхээр нөх хууль эрх зүйн орчинд нь оновчтой болгож өгөө дараа нь тэр үйлсхийг үзүүлж байгаа нөгөө төрийн албаа агчтай процессыг оновчтой болгож өгөх сайжралтай манай дүгнэлт гарсан байна. Тэгэхээр таныхаар бол одоо энэ 72 төрлийн халамж гэдэг чинь багасад одоо нэг 40-50 руу орж ирнэ гэсэн үг юу гэж байна. Тэр хүмүүстэй урамшууллаа бол өгнө. Тэр бол ингээд төрөөс өгч байгаа бодлого. Гэхдээ халамж гэдэг нэр томьёогоор өхөн зөв үү? Энэ чинь халамж биш юм шүү. Харин тийм. Биш байгаа даа. Тэрэг нь халамж, насны гişиг, одоо хүүхдийн мөнгө гэдэг юм аа. Австрали улсад бол хүүхдийн мөнгийг өгдөг те. Гэхдээ тэр бол халамж бол муу бас бол биш. Энэ баялагын хувьд хүн амын, хүмүүсийн бодлогоо, тэр ажилгүйдлийг дэмжихээр төрөөс иргэдээ ингэ дэмжиж байгаа тийм дэмждэг байх бодлого юу болдог. Магадгүй тухайн нөгөө хүүхдийн мөнгийг авч байгаа тухайн гэр бүлүүд маань ажилд орчих юм бол тэр нь өөрчлөгдөж ингээд янз бүрийн байдлаар улсуудын бодлогод явдаг л да. Тэгэхээр миний хараа бол энэ зүйлүүд бол байх ёстой. Гэхдээ нэр томьёоны хувьд халамж энэ халамж энэ нь бол дэмжлэг энэ нь бол ахмадуудтай яаж байгаа урамшуулал гэдэг байдлаар цаашдаа үе шаттайгаар бид нэр тодорхой болохоор саналуудыг хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд бол саналлуулсан байна. А тэгэхээр одоо хөдөлмөрийн уур чадвараа алдсан асуудал дээр ингээд олон сар яваад тэргээ тоталж чадахгүй хохирсан байвал яах вэ? Тэрэн дээр одоо тана газар анхаарат тэр одоо хохироосон ч гэдэг юм уу тэр хүн судлах гарсан албан тушаалтнуудаа бас хариуцлага ярих уу? Ийм асуудлууд бол байдаг үү? Нилийн төвөөс ийм гомдлууд бол манай дээр ирдэг яг ингээд хохирчлаа гэдэг. Жишээ нь бид нэр яг одоо би нэг төрийн албаач талтай нэг жишээ ярил л да. Жишээ нь нэг аймгийн номын сангийн эрхлэгч манад гомдол гаргаж байгаа. За. Намаг ингээд сая одоо нөгөө шүүр ажиллагаатай холбоотой ингээд чөлөөлчлөө. Аа. Миний ажлын байрны шаардлага бол яг бакалавр байх ёстой. Бакалаврын зэрэгэл бакалавр болон түүнээс бусад одоо мэрэгжлийн хүмүүс ингэ байх ёстой гэж харддаг. Бусад аймагуудаас ондоогоор яг миний ажлын мандар мастерын зэрэг мастер байх ёстой гэдэг шаардлагыг тавьчлаа. Тэгээд тэрнээс болоод ингэ намайг эсэж чөлөөчлөө. Тэгээд бид нэр тэрийг ингэ судлаад үзэж байгаа хгүй соёлын үйлээс нахгуулаад. Судлж үзээд тэгээд яг нөгөө яг тэр номын санч эрхлэгчийн ажлын байрны тодорхойлолт тэр мастер гэдэг зүйл байх ёсгүй зүйлийг нэг аймаг шаардсан байгаа хгүй. Тэгээд тэрийг бид нэр яг тэр соёлын яамтаа нь яриад хаана нь алдаагс нь ос тогтоогод буцаагаад тэр нөгөө аймагт нь мидэгдээд тэр хүнийг буцаад хэрхлэгчээр нь манах тавьсан.
тэр яагаад тэгж зориуд тэр дабл стандарт тогтоочихоо? Яг санаатай юу, санамсаргүй юу тухайн нөгөө аймгийн удирдлагуудын зүгээс нөгөө ажлын байрны тодорхойлтоо хийхтэй мастрын шаардлагыг давхар тавьчихаа. Зүгээр магадгүй нөгөө өөрийнхөө танил талыг тавих гэдэг ийм лобби хийсэн байх магадлал бас байдаг. А яг саяын жишээн дээр бол тийм зүйл бол байгаагүй. Яг тийм. Яг нөгөө ажлын байрны тодорхойлтоо батлуулахдаа нөгөө бусад юунуудаа харж ялгүй ингээд өөрөөр тогтооцсон. Тэгээ тэрийг нь бидний жишээ нь өөрчлүүлээд буцаага тэр үнийг ингээд ажлын байрны дээр тавьчихаа. Гэтэл энэ шүүр ажиллагаагаар чинь бас ингээд тэр тухайн одоо эрх баригч намын гишүүн биш ч гэдэг юм уу те ийм хүмүүсийг бас ингээд ур чадвартай байсан ч гэсэн тэр ингээд ажлын байрнаас нь чөлөөлөд байгаа асуудал байна л да. Энэ дэр ер нь бас нэг хилмигдүүлэлт яваад байна уу гэж харагдах юм. Яг Монгол Улсын засгийн газараас энэ оныг бол нөгөө 5 иш авлигатаа тэмцэх жил болгож зарлаад энэ хүрээнд 5 иш ажиллагааг хэрэгжүүлж байгаа. За шүүр ажиллагааг бол яг манай байгууллагын хувьд бол яг хариуцаж тэр шүүр ажиллагаан дээр оролцож ажиллаж байгаа. Тэр хүмүүс яг ингээд асуудал гарахаар ингээд хилмигдүүлэлээ гэл ян зүрэл мэдээж юм ярина л мэдээж халагдсан юм чи халагдсан ажлаа чөлөөлөгдсөн юм мэдээж гомд гарах их хин байгаа юм чи асуудал хүндэс тавих ёстой энэ бол хуулиар эрхэнд байгаа. Гэхдээ намын харьяаллыг бас тэгж онцгойлж авч үзэх шаардлага байна уу гэдэг дээр л нэг зүйлийг хэлэхэд зүгээр 2019 он төрийн албаны хууль хэрэгжиж эхэлсэн. За шинэ хууль аюуд маш том хууль шүү дээ. Энэ хууль хэрэгжиж эхлээд удаагүй байж идэл бид нэр ковидтай цолгосон. Амаргүй цаг үетэй цолгосон тий. Тэгээ ковидын хууль гарсан. Тий. За төрийн албаны хуулийг дагаад 42 журам батлагдсан. Нийт би юу гжлэх гэдэг нөхөр төрийн албаны хуулийнхаа яг концепцийг нөгөө төрийн алба агч нартаа олон нийтэд яг концепцийн бүрэн гүйцэд ойлгуулах гэж итэл ковид бас 42 журмаа бас яг ойлгож итэл ковид бас. За ингэ ковид үйл гэдэг үү ямар ч нөгөө шалгуургүйгээр шууд тодорхой хугацаанд тавих хууль зохицуулт явжгаад сая хүчингү болсон хууль. Яг тэр үднээсээ засгийн газраас за ер нь одоо төр ковидын үл хүчингү боллоо. Манай төрийн алба ер нь хуульд яг яаж хэрэгжин харъя гэдэг үднээс яг шүүр ажиллагааны хүрээнд бүх томилох ирэх бүхий 3000 орчим одоо дарга нар л өгсөв. За. Бичиг явуулсан. Засгийн газрын хэрэглэх газрын даргаас. Тэндээс явуулаад танад ямар зөрчилтөө тушаалууд байна гэд. Тэгээ энэ дээрээс бид нэг дүр зураг гарч байгаа. Тэгэхээр маш товчхондоо юу гжил гэдэг нь тэгэхээр цаашдаа үнэхээр төрийн албаны хувьд зөрчил томилогдсон юм уу чөлөөлөгдөж байна. Төрийн албагч дотроосоо гомдож эхэлсэн байхгүй. За за. Би яг ингээд шаардлагаа хангаад мэрэг зарчмаараа явж идэл ямар ч шаардлага хангахгүй мэрэгжлийн бус цүнх баригч. За би бол төрийн албагч төсөөр тэр нэр томьёо олон нийтийн нэр томьёо. За. Эсвэл одоо нэг устрын нөлөөгөөр ингээд одоо юу гэдгийг даргын одоо найз гэх юм уу те шаардлага хангахгүй хүн ороод ирлээ гэдэг гомдлыг гаргадаг. Яг тэрнийхэн дагуу гомд гарч байгаа юм чи манай байгууллага шалгаад мөн шүүр ажиллагааны хөрөнгө шалгаад яг юм шаарлах хангахгүй мэрэгжлийн шаарлах хангахгүй ажлын байрны тодорхойлтын шаарлах хангахгүй төрийн шаарлалт өгөөгүй тий яг зү тусгай шаарлалт өгөөгүй хүмүүс хөлөөсөн аа за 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 нилээдгүү тооны хүмүүс хөлөөсөн тэгэхээр ер нь цаашдаа бид нэр хуйлаа сонгох юм уу аа за яг тоо энэ үнэ гэдэг нь хүнээ сонгох юм уу тэр хүнээ сонгох юм бол системд гач бодлохоор гэхдээ ийм байна л да одоо ингээд төрийн шаарлалт шалгалт өгөөд ингээд тэнцсэн олон хүн ингээд жагсаад байж идэг тийм үү гэтэл тэр нөөцөнд ингээд жагсаад байж тал жагсаалын тэр одоо тэр орчрын урдуур одоо дандаа тэр танил тал тэр дарга нарын тойрон хүрээлэгчд л ингээд урдуур орчод идэх штеп. Тэгэхээр энэ шудрах юм уу? Асуудал бас байгаа л юм л та. Тэгэхээр танаа наа шүүр ажиллагаа чинь үрдөнгөө болчих юм биш үстэ. Юугаа бодит таарч нэг чинь хаана нөгөө төрийн албаны хомсдол байна. Одоо ялангуяа нийслэлтч тэр агентлагуудаар тэр дүүргүүдээр хороодуудаар за орон нутгуудаар сумдуудаар хомсдол маш их байгаа байхгүй. Төрийн албанд орох хүн ховорцсон. За тэгээд энэ юунаас болоод байна гэхээр нөгөө нэг ерхий шалгалтанд ямар асуудал байна гэдэгт бид нэг дүн шинжилгээ судлаад явж байгаа байхгүй. Хаана хомсдол байна? Одоо аймагуудаар за тэгээд сумдуудаар нэлээ асуудлууд байгаа юм. Нөгөө хуучин бол 96 оны төрийн албаны үйл дээр жишээ бид үгүй жишээ ярьж байгаа шүү. Туршилтын хугацаа гэж байдаг гэсэн байхгүй. Төрийн албаагчаа тодорхой хугацаанд авч ажилуулад тэгээд дараа нь тэр хүний нөгөө ерхий шалгалт юм нэг бол жингэлүүлдэг. Тэгэхээр бид нэр энэ аслагдсан бүс үнэхээр хомсдол байгаа хүн олдохгүй газрууд дээр ямар бодлого чиг баримтлах юм. Гэдэг дээр бид нар одоо нэг арга хэмжээнд авхаа ингэдэг нэг асуудлуудаа олчиж байгаа байхгүй харчиж байгаа. Тэгээ энэ үднээсээ бид нар нэг дөрвөн журмуудаа судлаад одоо засгийн газар хэрэглэх газар дээр төрийн албаны тухай хуулийн нэмэлт өөрчлөлт хуулийн төсөл явж байгаа. За дагаад мөн нэг мөн журмууд дээр бид нар ажиллаад одоо их хурд өргөн барих гэж ажиллаж байгаа. Гэхдээ ингээд төрийн албаны хуулинд өөрчлөлт оруулахад ард нь заавал мөнгө төсөв санхүү хэрэгтэй байдаг л та тий. Тэгэхээр сая төсөв яригдж байгаад миний сонсных одоо алслагдсан аймаг сумдад ингээд очиж байгаа төрийн албан хаагчдыг одоо нэг ажилласан жилиг нь 1.6 жилээр ч илүү ингээд тогтоо гэдэг нэг ийм их асуудал яригдж байгаад ингээд орхигдчих шиг болсон л та. Тэр ч орхигдоогүй л дээ. Их хурл бол тэрийг анхааралтай хилцсэн. За. Төрийн байгуултын банк ороогоор орсон, төсвийн банк ороогоор ирсэн, орсон. А гэхдээ нөгөө
дэмжигдээгүй. Харин дэмжигдээгүй шалтгааны юу гэж бодсон гэж ойлгосон. Батлагдаагүй гэсэн. Харин тийм. Яг нь хурал дэмжээгүй бол чинь батлагдахгүй гэсэн үг шүү дээ. Тэгээ батлагдаагүй. А тэр нь юу байсан бэ гэхээр нийслэлд ажиллаж байгаа одоо чинь баасанд орч тий. Аль нэгэн суманд юм уу? Аль нэгэн аймагт очиж ажиллах юм болвол тэгвэл бид нар ч нөгөө төвлөрлийг сааруулсан тий. Тэгээ хомсдол их үүссэн байна. Орон нутгуудаар үнэхээр төрийн албанд орох нөгөө шалгалт хүн ховор болчиход байна шүү дээ. Тэгэхээр нийслэлд маш олон төвлөрөл байна. Энийг сааруулгуудаас аслагдсан бүст очиж ажиллах юм бол тухайн төрийн албаагчийн 1.12 сар ажилласан хугацааг нь одоо 1 жил 6 сараар тооцож болно гэдэг тийм заалт байна. Харин тий. Тэгээ тэр нь дэмжигдээгүүд л би жоохон гайхсан байхгүй юу? Яагаад дэмжигдээгүй? Санаа нэг мөнгө төгрөг санхүүгийн шалтгаан байсан уу гэж харсан л та. Оо тэр мэдээж их хурл хууль тогтоогч тал талаас нь асуудлыг бол хилдэж байгаа шүү дээ. Нарийн хилдэж байгаа. Тэнд ажиллаж байгаа хүмүүс нь яах вэ? Гишүүдээс бол янз бүрийн санал гарч ирсэн. Тэнд ажиллаж байгаа хүмүүсийн хугацааг яаж тоолох юм бэ? Яагаад зөвхөн нийслэлээс очсон хүний хугацаагийн толоод байгаа юм бэ гэдэг. Янз бүрийн л асуудал гишүүдээс нөгөө зарчмын зөрүүдээс саналуд бол гарч ирсэн. Тэгээд мэдээж асуудал бол парламент бол олонхоороо асуудлыг шийддэг. Олонхоороо энэ хуулийг одоохондоо батлах шаардлагагүй байна гэдэг дэмжигдээгүй асуудал учраас батлагдаагүй байна. Одоо гишүүдийн яг одоо өөртөө ингээд барьаа явьж байгаа хуулийг би анзаарсан л да. Тэрэн дээр бол одоо хувийн байгууллагад 10 жил ажилласан хүний одоо төрийн албанд одоо хэдэн жил ажилласнаар тооцно гэдээ бас нэг ийм зохицуулт явж явах шиг байсан. Энэ юу нэр хэр дэмжигдэх магадaltaй заалт байна. За манай засгийн газраас боловсруулж байгаа төрийн албаны хуулийн төсөлтэй ч гэсэн энэ санаа бол ер нь явж байгаа. За. Ялангуяа одоо ингээд манай төрийн албаны тухай хуулийн нэг сул тал нь. Нөгөө яг үнэхээр нөгөө төрийн мэрит зарчмууд олон жил ажилласан яг ингээд шатлж ингээд олон жил ажилласан хүмүүс нөгөө салбар салбартаа ажиллана. Яг үнэхээр дутгтаа байгаа нөгөө хүний нөөц ялангуяа олон улсын байгууллагад ажиллаж байсан. Хувийн эмчилт маш амжилттай ажиллаж байсан. Нарийн нарийн мэрэгжлийн чиглэлийн хүмүүс шууд орж ирээд ажиллах гэхээр маш өндөр босготой хаалттай байдаг. Харин тийм. Тэгэхээр энэ боломжийг нээх үднээс төрийн албаны тухай хуульд нь олон улсын байгууллагад ажиллаж байсан. Тэгээ хувийн эмчилт ажиллаж байсан. Ийм нарийн мэрэгжлийн тусгаа тийм төрийн тусгай мэрэгчлэлтэй хүмүүсийг одоо тодорхой хугацаанд ажилуулж болох тийм асуудал байна. Тэр тусмаа өдөртөг албан тушаалт тийм үү? Өдөртөг албан тушаалт өөрчлөгдөж байгаа. А чинь манай байгууллагаас ч гэсэн энийг болоод яг засгийн газраар тогтоол оруулаад одоо тодорхой туршилтын тодорхой хугацаанд гэрээний үндсэн дээр ажилуулдаг зүйлийг бол туршиж эхлээд манайд ч гэсэн явуулж байгаа. Ер нь манай засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар дээр энэ бол ингээд туршигдоод явж эхэлсэн байгаа. А одоо цаашдаа төрийн албаны хувьд бол энэ өөрчлөлт зүйлийг хийж байгаа. Таны анхны одоо ингээд төрийн албаны анхны одоо ажилчин хууль зүйн яамнаас эхэлсэн үү? Би тэгж ойлгоод байгаа шүү дээ. Би 2001 онд улсын их хурлын тамгын газар ажиллаж байсан. Улсын их хурлын тамгын газар 16 жил, 17 жил ажилласан. Аа. Тэгэхээр бүр улсын бүртгэлийн байгууллагад ажиллаж байсан. Тэгэхээр бүр хууль тогтоох байгууллагаас нэг эхэлсэн учраас харьцангуй бас ингээд бүх шатнд ер нь асуудал ямар байгааг ерөнхийд нь гадарлаж эхэлсэн байна л да тийм. Тэгээ хууль тогтоох байгууллагад ажиллаж исэн туршлага бол байгаа. За дараа нь агентлаг дээр буюу хамгийн их иргэдтэй төрүн шүрхэ үзүүлж байгаа улсын бүртгэлийн байгууллага нь тэр агентлаг дээр л. За дараа нь хууль зүйн дотоод хэргийн яам байна. Тэгээ яам дээр яг хууль зүйн бодлогын хүнд ажиллаж исэн Нямбатар сайдыг сайдаар хахад багт ажиллаж исэн. За дараа нь мэрэгжлийн албан төрхийн газар ажиллаж исэн. Төрийн албан багч байгаа. Тэгээ төрд ажиллахад тодорхой хэмжээгээр намын дэмжлэг хэрэгтэй байх та. Тэгэхээр бас төрд ажиллахад намын дэмжлэг байхгүй шүү дээ. Мөн үгүй шүү. Би ямар нэгэн намд бол элсэж байгаагүй. Аа за. За миний хувьд бол төрд ажиллахад бол намын дэмжлэг бол байхгүй. Байх ч ёсгүй гэж боддог. Угаасаа намын гишүүн биш юм биш үү? Тэгээ намд элсэж байгаагүй. Тэгээ намд элсэж үү. Би таныг одоо хүртэл ягаад чим ардын намын гишүүн юм болов уу гэж бодоод яваад байсан хөө. Тэгэхээр тэрийг ялгаж салах хэрэгтэй байхгүй. За тийм ээ. Мэдээж төрийн жинхэнэ албаагч буюу төрийн зархааны албаагчд байдгийн төрийн үйлчлэгээний албаагчд байдгийн улс төрийн албаагчд нь төрийн албаагчдынхаа төрийн албаны хуулиараа улс төрөө хийгээд явах эрх нь бол байгаа. А төрийн жинхэнэ албаагчд бол ямар нэгэн улс төр хийх эрх байхгүй. Ямар нэгэн намын хараалттай байх хэрэгтэй. Гэхдээ та ингээд мэрэгжлийн хэлтийн ерхий газар ч гэдэг юм уу улсын бүртгэлийн газар ч гэдэг юм уу тодорхой хэмжээгээр энэ одоо ардын намын үйлдэл ингээд агентлагийн даргын хэмжээд одоо ажиллаад эхэллээ гэдэг чинь л би таныг одоо ардын намын гишүүн юм уу эсвэл ардын намын нөлөө бүхий хүний одоо хамтран зүтгэгч гэдэг юм уу ийм л талаас нь харж ирсэн байхгүй. Тэгэхээр та бол ямар ч намтай холбоотой асуудал байхгүй л гэж тийм. Намтай холбоотой асуудал байхгүй байж ч болохгүй. Би 2012-оос 2016 он би хууль зүйн дотоод хэргийн яам Тэмүүжин сайдын хот би газрын даргаар ажиллаж байсан. Тэгэхээр хідүүлээ ингэж бас юм өөрчлөлт гэсэн юм харах. Тийм байх. Төрийн жинхэнэ албаагчдыг бид нэгж намын гишүүн гэж хараад яваад байх юм бол энэ төрийн жинхэнэ албаагчдыг маань тэгж улс төржүүлж болохгүй байхгүй. Мэнгийн гон улс төржид тэгээ мэрит зарчмаараа явдаг
яг тэр тухайн салбартаа хэрэгтэй гэж үнэлэгддэг тийм маш олон мянган мянган төрийн албаа гэж байгаа. Гэтэл чадвартай төрийн албаа хаагчид дээшээ явдггүй бас нэг шалтгаан нь намын тэм цензур тогтоочод гэдэг нь бас нууц шин шүү дээ тийм үсттэй. Уу яах тэгэл мэдээж янз бүрийн асуудал байхыг бол үгүйсэхгүй мэдээж бол тийм зүйлүүд бол байгаа. Тийч гэн төрийн албаа гэж бол бухимдалтай байдаг үл бухимдалтай байдаг хоёулаа төрүн ярьсан тийм. Гэхдээ бүх зүйл хууль төрийн албаныхаа хуулийн дагуу бүгд мараал явах хэрэгтэй. Хавтгаарсан тийм үе байгаа юу гэж байгаа. Тийм нэг зүйлүүд байгаа. За ингээд бидний ярилцах цаг үүгээр өндөрлөж байна гэдэг бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр удахгүй энэ одоо процессын дахин инженерчлэл гэдэг асуудлаар засгийн газар одоо нэгдсэн шийдвэр гаргаад төрийн үйлчлэгийг иргэдэд шуурхай хүн сурталгүй хүргэх асуудал дээр бас тодорхой шийдэл гарах бах энэ тал дээр танаа тэр хяналт хэрэгжүүлэх газар бол бас онцлон үүрэг гүйцэтгэх байхаа гэж найж байна. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Танд болон телевиз үзэгчдэд ч гэсэн амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газрын дарга баасан дорж оролцлоо. Анхаарлаа нуусан үзэгч та бүхэнд баярлалаа.